Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны 2 дугаар дотор байранд шүглэсэн дулмаа охины сүнс юу хайна вэ? Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны 2 дугаар байрыг чөтгөртэй гэж ярихыг сонсоод уг байранд амьдарч байгаа дээрх шалтгааны улмаас уг байрнаас гарсан тус сургуулийн оюутан Минжээ гэдэг охинтой уулзч ярилцсан юм. Тэр эхлээд дургүйсэж байсан ч нэрээ нууцлан тэр тухай ярихыг зөвшөөрсөн юм. Ингээд түүн тохиолдсон явдлыг сонирхуулъя. Би тэр байранд ороод удаагүй байлаа. Тэгтэл манай тасагт нэг хөдөөний охин нэмэгдэн орж ирсэн. Тэрийг Нима гэдэг юм. Бид цуг амьдраад удаагүй байлаа. Тэгтэл нэг шин миний нойр юу хөрөхгүй сэрүү хэвтэж байтал цонх гаднаас тогших чимээ гарлаа. Би өндийгөө тарсан чи тайран төстэй охин шалны мод шиг юм гартаа барьчихсан намайг гараад ир гэж байх шиг дохио зогсож байлаа. Би нэг ихэн бодсонгүй поорчгоор шараагаад харах хооронд нөгөө охин ч алга болчихсон. Би мэл гайхсан ч тэр үед чөтгөр шулунгууд санаанд ороогүй. Тэр өдрөөс хойш өдрийн цагт юм ажиглахдахгүй ш шөнө болтоор элдвийн юм үзэгдэх болсон. Тэрнээс хойш нилээд хэд хоногийн дараа шөнө дундын үед цонхны доогуур олон цэргүүд алхаад байгаа юм шиг чимээ гарч байснаа өрөөний хаалганы бариулыг хэн нэгэн хүн тор хийлгэн оролдож эхэлсэн. Харин өглөөс ирсэн чинь нөгөө шинээр ирсэн охин бөөн шууган дэгдээчихсэн байлаа. Яасан бэ гэсэн чинь өчигдөр оройхон эвхээд тавьсан байсан хувцсыг нь хэн нэгэн шалан дээгүүр тараагаад хөвлөрүүлээд хайчихсан байсан юм баг. Тэгээд нөгөөх чинь хажуу орны туяаг инглээгээд хэрэлдээд байсан. Би тэр үед нь хурдхан хувцлаад хичээлдээ яваад өглөө. 2 цагийн хичээл орчоод ирсэн чинь Нима ирчихсэн байлаа. Би гайхаад чи чинь хичээлгүй байсан юм уу гэвэл Нима би чамд нэг юм ярья. Би өглөө гарч яваад зам гарахтаа зогсож байтал миний араас хэн нэгэн түлхээд би золтоод машин руу орчихсонгүй. Ашгүй тэр жолоо шах их удаа явж байсан тултаал зүгээр өнгөрсөн. Хэн намайг түлхдэг байна гэд босоод харсан чинь нэг хачин царайтай охин амар хараа зогсож байснаа. Нүдний минь өмнө алга болчихсон. Ёстой амар. Тэгээд болоогүй. Хичээл дээр би ямар ч хувцас өмсөөгүй юм шиг дараа чичрээд байсан. Тэгээд би ирчээд байна гэж ярихт нь би итгэхч биш, байхч биш болоод өнгөрсөн. Тэгсэн чинь тэр шин цонх хагах чимээ гарахаар нь цочоод харсан чинь цонхоор нэг хүн гулгаад ороод ирдэг юм байна. Би юу ч дуурч чадахгүй харсаар байтал тэр шууд Нима руу очиод дээрээс нь тонгоож байснаа хоолойг нь хоёр гараараа боож эхэлсэн. Би хашгирч босоод гэрэл асаачихсан чинь алга болчихсон. Тэгээд хартал нөгөө хагарсан цонх зүг зүгээр. Өрөөнд айж гайхсан бид хэдээс өөр хэн ч байсангүй. Миний дунаар бүгд сэрчихсэн байлаа. Нима руу очисон чинь тэр хоолойгоо хоёр гараараа бариад ухаан алдчихсан байсан. Би харсан бүхнээ ярьсан чинь тэд нар итгэж өгдөггүй намайг тоглоод байна гэсэн. Ер нь анх намайг тэр хүнийг харсан өдрөөс хойш Нима нэг л сонин болчихсон. Нэг л ууртай гунигтай болчиход байлаа. Тэгээд бүр саяын явдлын дараагаар дандаа ухаан алдаад унцдаг болсон. Эсвэл зүг зүгээр хичээл хийж сууснаа над руу аймаар харснаа. Хүү, Минжээ. Чиний толгой дээр чинь нөгөө муухай охин чинь суучаад над руу хараад байна штэ гэд байдаг болсон. Тэгээд байж байт хэд хоногийн дараагаар өвөр хангаагаас эцэг их нэрж Нимаг эмчлүүлнэ гэд аваад явсан. Одоо жилийн чөлөө авчихсан гэсэн. Хаана байгаа юм мэдэхгүй. Харин үлдсэн бид гайхаж энэ тэр юм сураглаж байгаад байрны жижигмэрийн хүүгээс нэг юм сонссон л доо. Тэр юу вэ гэвэл 5-6 жилийн өмнө энэ өрөөнд Дулмаа гэдэг охин байсан гэсэн. Тэр их дураараа тасгийнхаа охтуудын хувцас сундрыг нь хилэлгүй хамаагүй өмсөөр явчихдаг байсан юм байх. Тэгээд нэг өдөр тасгийнх нь хэд уурлаа түүнд энэ тухай хэлтэл тэр аймаар уурлаад та нар намайг ядуу зүдүүгээр нь дээрлэхлээгээд хаалгас аваад гараад өгчихсэн гэсэн. Тэгж яваад яг нөгөө Нимагийн машин дайруулах шахсан зам дээр нь халтарч унаад машин даваар орчихсон юм лээ хөрхий гэж ярьсан. Тэгээд тэрнээс хойш тэр өөрийнхөө байсан өрөөнд хорогдчихоод шөнө болгон хүний хувцас өмсөж өрөөнд дотор алхдаг. Хувцсны эзнийг нь хорлох гээд байдаг болчихсон гэсэн. Тийм болохоор би тэндээс гараад 2 сар шихэн болж байна. Миний оронд орсон охидыг яаж байдгийг би мэдэхгүй. Тэд л айдаг баха. Ингэж үгүйсэн юм. Ингээд тэрхэн сонсогч та бүхэндээ хашгираан аимшигын бүлгийг хүргэж байна. Ингээд үргэлжлүүлэн оюутны байрны холбогдлолтой бас нэгэн бос ярьлаг хэлье. Оюутны байранд хорогдсон чимгийн охины сүнс хүмүүсийг айлгасаар байна. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны 1-р дотор байрыг хий үзэгдэлтэй гэж тус байранд байдаг оюутнууд шивэр авирхийн ярилцдаг юм лээ. Энэ талаар тус сургуулийн 1-р дамжааны оюутан Мөнхтөр ийхүү ярьсан юм аа. Би 2003 оны 9 сард ТИС орсон. Сансар дахь салбар геодез астрономи ангид элсэн ороод сургуулийнхаа дотор байранд амьдрах болсон. Оюутны амьдралд дасч ядаж байтал саяхан нэг аимшигтай юм болоод би ёстой зовж байна. Эртээд би тасгийнхаа хүүхдүүдтэй хоолоо хийж идчихэд унтахынхаа өмнө элдв чөтгөр шулам сүнс хий үзэгдийн тухай ярьсаар орой болгосон л да. Бид нар эд бүү халж байсан чинь миний хажуу орны сүхээ гэдэг банд. Хоёулаа доошо буугаад би засчаад ирээ. Миний шээ сүрж байсан ч жаахан залхуураа. Жаахан байцсан жагаад гараа л та гэхэд Сүхээ би дисэхгүй нэ гэд гараад явчлаа. Тэгтэл удалгүй Сүхэгийн муухай хашгирах дуу коридор тарлаа. Бид жааран гарч хартал тэрний нүүр нь цав цагаан болчихсон, хар хурдаараа өөдөөс гүйж ирээд тэр тэнд нээр охин байна гэд гүйгээд орчихсон. Тэгээд дараа нь Сүхээ жаахан тайвшраад би сая жорлон руу орж явтал жорлонгийн угаагуурт хин нэг нь аяга тавгаа угаагаад байх шиг байсан. Би гайхаад жорлонд хин аягаа угаадах юм бол доо гэж бодоод орчтол хэн ч байгаагүй. Тэгэхээр шээжэл буцаад гарах гэсэн чинь угаалтуурын хажууд нэг өндөр охин цаашаа гараа зогсож байсан. Тэгээд намайг хаалга хаах чимээнээр тэр эргэж харсан. Йоо, ёстой амар юм харагдсан. Тэр уу улаан нүртэй нүдэн бүтрээд гараад ирсэн юм шиг том, бас хүзүүн тасрах шахсан харагдсан. Би хажуугаар нь яаж гарснаа ч мэдэхгүй. Нэг л мэдэхэд коридорт нүүжсэн. Тэр миний араас "Залмаа, чи хүүхдээ харахгүй юм уу? Чиний шүү дээ" гэд муухай цөөнгөцсөн хоолоогоор хашгираад байсан гэж яхад бид өмнө нь чөтгөрийн тухай ярьж байсан болохоор түүнийг тоглоом хийгээд байна гэж бодоод итгэлгүй шоолж инээлгээд өнгөрсөн. Тэгээд бид нар орондоо орцгоосон юм. Тэгтэл ч удалгүй миний шээ сүрэл болдоггүй. Гарч шээгээс өөр ямар ч аргагүй боллоо. Нойрмоглон жорлон руу алхаж явтал Сүхэгийн яриад байсан аяга угаах чимээ надад сонсогдлоо. Би ч тэгэнгүүт нь айгаад эргээд гүйсэн чинь араас хөөх хүний хөлийн чимээ гарлаа. Би хальт эргээд харсан чинь нэг хар юм надад бараг тулаад ирчихсэн байсан. Би золтоод ухаан алдчихаагүй зүгцаа өрөөндөө ороод дотроос нь түвжээд чимээ чагнавал хаалганы цаана хүний хөлийн чимээ гарч байснаа хаалга татах шиг болсон. Хаалганы цаанаас ялзарч муудсан махнаас гардаг шиг үнэрсэн хийсэн. Тэгснээ чимээг болсон. Тэгтэл би хамгийн ихээр айж үзсэн. Маргааш өглөөнөөс нь эхлээд Сүхээ бид хоёрын бие өвдөд халуураад нүд харанхуулаад хичээлдээ 3 хоног очиж чадаагүй. Гэтэл өөр тасгийн нэг охин бас тэгж өвдөд байгаа сурагтай байсан. Бид нар нөгөө жорлонд очиж бие засхаас айгаад 4 давхрын жорлон руу явдаг болсон. Гэхдээ заавал 2 3 явна. Энэ тухай байрны жижүүрт хэлэхэд тэр хүүхдүүд та нар хий хоосон юм хараа үсттэй. Хэрв надад харагдсан юм л байх, үнэхээр байгаа юм бол надад одоо анзаарагдах ёстой доо гэсэн. Дараа нь би өөр тасгуудаар явж байгаад 4-р курсын ах нарын яриаг санаандгүй сонссон. Тэдний нэг нь нөгөө Чимгээгийн сүнс 1-р курсын 2 бацааныг өгтөл нь айлгсан юм шиг байна гэхэд нэг нь Чимгээгийн сүнс гэж юу юм бэ гэсэн. Тэгтэл нэг нь чи одоо хүртэл мэддэг юм уу? Бидний 2-р курст байхад манай нөгөө ангийн хүүхэн цолмон өөрийнхөө ангийн Чимгээ гэдэг охиныг жирэмсэн болгоод хайчихсан юм гэсэн. Тэгсэн чинь нөгөөх нь доод давхрын жорлонд ороод дотроосоо түвжиж байгаад өөрийгөө боогоод алчихсан гэсэн. Тэгээд нөгөө шүн болохоор хүн уйлах, аяг таваг хаглах, угаах чимээ гардаг болсон юм лээ. Тэгээд ганцаараа яваа хүний дагаад байх шиг чимээ гардаг болчихсон гэсэн гэцгээе. Ярьцгааж байлаа. Одоохондоо ийм тийм юм дахин мэддэггүй ч гэсэн заримдаа хэн нэгэн хүн дагаад ч байгаа юм шиг, хүн санаа алдаад ч байгаа юм шиг санагдаад байгаа. Ялангуяа коридорт их хэрэггүй харанхуй болохоор коридорын мухарт ямар нэг юм байгаад байгаа нь илт мэдэгдэх юм аа. Ер нь л их аймалдаа тэгэд. Зарим нь би ер нь ярмааргүй юм уу, ярихгүй ч боломжтой.